Өнөөдрийн сэдвээр бид Toko компанийн үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Scott James Till болон BCW Group-ийн зөвлөх үйлчилгээ хариуцсан захирал партнер Jeffrey Chu нартай ялцгаар студид төрж ирүүлсэн байна. Thank you. Манай студид ирсэнд баярлалаа. Маш их баярлалаа. Өдрийн мэнд бидний урьж ярилцаж байгаад баярлалаа. Миний мэдхээр Token хөрөнгийн удирдлага токенжуулалтын платформ. Гэхдээ та бүхэн илүү дэлгэрэнгүй тодорхой ойлголт өгнө гэдэгт итгэлтэй байна. Манай үзэгчдэд Toko яг юу вэ гэдгийг тайлбарлаж өгнө. Товчор хэлбэл Toko бол маш боловсронгуй дижитал хөрөнгө үүсгэдэг хэрэгсэл гэж ойлгож байна. Хүмүүс дижитал хөрөнгө гэхээр крипто валют, ойрын үед их яригдж байгаа NFT гэх мэтийн талаар ойлголт сайтай байна. Бид харин одоо эднэртэй төстэй технологиор бүтээгддэг илүү төвөгтэй дижитал хөрөнгөтэй ажиллаж эхэлж байна. Токог бид хуулиар зөвшөөрөгдсөн бөгөөд баталгаатай дижитал хөрөнгө үүсгэх зорилгоор бүтээсэн. Тиймээс Токогийн гол зорилго нь хууль зүйн болон бусад шийдвэрлэхэд төвөгтэй зохицуулалт асуудлуудад зохицсон хэлбрээр дижитал хөрөнгө үүсгэж бүтээх юм. Токог DLA Piper олон улсын хуулийн фирм бүтээсэн бөгөөд эзэмшдэг. Би саяхан Токод бүтэн цагаар ажиллаж эхэллээ. Би өмнө нь DLA Piper-т партнераар ажиллаж байсан. Харин Toko нь толгой компанийнхаа хуулийн зөвлөх үйлчилгээтэй зэрэгцэн ажилладаг. Тэгэхээр харилцан адилгүй ашиг сонирхолд нийцсэн хөрөнгийн дижиталчлал, дижитал хөрөнгө үүсгэх, шилжүүлэх, зарах зэрэг асуудлуудыг шийдсэн цогц шийдэл юм. Tokoг бид энхүү хувьсан өөрчлөгдөж байгаа санхүүгийн зах зээлд нийцүүлэн бүтээсэн. Монголын компаниуд болон бүтээгч нартай хөрөнгө оруулалт татгаад хүндрэлд тулгардаг. Нэгдүгээрээ манай зах зээл жижиг. Бид 3 сая хүн амтай. Далаад гарцгүй орон. Манай оронд үйл ажиллагаа явуулдаг компани хүмүүст танах шиг технологи өрсөлдөөний ямар давуу тал бий болгох вэ? Джеффри. Баярлалаа. Бид Энетикийн элчин сайдтай уулзсад Монголыг далаад гарцгүй биш далаад холбоотой гэж хэлсэн нь ихээхэн сонирхолтой санагдсан. Одоо үеийн ихэнх арилжаа улсын хэл хязгаараар дамжиж явагддаг. Улс болгон хэлээр нэвтрэх үйлчилгээ бүтээгдэхүүнээс татвар хураамж авдаг. Харин дижитал хөрөнгө үүсгэсэн ашиг хаанаас хаашаа чиглэж байгааг хянах маш хэцүү. Toko болон дагалдах дэд бүтцийг байгуулахдаа бид энэ төрлийн гүйлгээ хөдөлгөөнийг хянаж бүртгэх бүрэн боломж бүрдүүлсэн. Санхүүгийн хэрэгсэл үйлчилгээ бүтээгдэхүүнийг токенжуулсны үр дүн шүү дээ. Үүний дээр Монгол улсын бизнес эрхлэгчид өмнө нь боломжгүй байсан зах зээлд хүрэх боломжтой болно. Хөрөнгийг дэлхийн хаанаас ч чөлөөтэй шилжүүлэх боломжтой. Нэгдүгээр нь хөрөнгийн зах зээл өмнөд хойд хилээрээ хязгаарлагдсан дотооддоо л эргэлт үүсгэдэг. Энэ нь тухайн бүс улсын хуулиар зохицуулагддаг. Хууль хэрэгжүүлэгч болон зах зээлд хөдөлгөөн үүсгэгч хуулийн этгээдүүдийн итгэлцэл нь тухайн зах зээлдх хөрөнгийн эргэлтийн цар хүрээг хязгаарлагч болдог. Токенон крипто валюттай төсөөтөж эдгээр хуулийн нөхцөлд нийцсэн загвартай. Үүний дүнд нэг улсаас нөгөөд тухайн дижиталжуулсан хөрөнгийг шилжүүлэх боломжтой. Монголыг чиглэх гадаадын хөрөнгө оруулалт талаас нь харвал их сонирхолтой л тоо. Мөн Монголд бий болгосон бүтээгдэхүүнийг хилийн дэсээр тушигдлгүй ханаас ч борлуулж шилжүүлэх боломжтой гэсэн үг. Сүүлийн 10 жилд Монголд ажиллагдсан дутагдал гэвэл гадаадын шууд хөрөнгө оруулалт уул уурхайн салбарт голлон төвлөрсөн. Гэхдээ бид эдийн засгаа төрөлжүүлэхийг олон жилийн турш ирмэлцэж ирлээ. Энэ зорилгодоо ойртоход танай технологи тусалж чадах уу? Тэглгүй яах вэ? Бид маш олон салбарын төлөөлөлттэй ярилцсан. Тухайлбал уул уурхайн компаниудын удирдлага нартай ч ирээдүйн уул уурхайн лицензийн талаар ярьсан. Өөр бас DLA Piper, Tokotoy төстэй алсын хараатай байгууллагуудтай ч уулзсан. Бид ESG, ESGS буюу уул уурхайн тогтвортой байгаль дээлтэй үйл ажиллагааг дэмжин ажиллах сонирхолтой гэж хэлж байна. Уул уурхайн салбарт capped trade буюу бохирдлыг багасгах, дулаан ялгаруулалт баланслах зэрэг үйлдэлүүдийг дижитал арилжаагаар шийдвэрлсэн үед нэг үйлдэл дээр олон өөр орлогын боломж нээгдэнэ. Хоёрдогч зах зээл дээр уул уурхайн лицензээ өөр компаниудад арилжих боломж өмнө нь байгаагүй бол Tokog ашиглан энийг бодит байдал болгох боломжтой. Үүн дээр нэмээд нэг юм хэлье. Бид Улаанбаатард ирэхийн өмнө Ordo гэх мэт компаниудтай харилцаатай байсан. Харин Монголд бичлэн ирснээр энэ улсад үйл ажиллагаа явуулж байгаа маш олон ялгаатай салбарын төлөөлөлттэй уулзсан нь их сонирхолтой байлаа. Эдгээр компаниуд дижитал хөрөнгөд гэхэд крипто байна уу?
NFT байна уу? Ирээдүйн санхүүгийн хэрэглүүдийг хэрхэн ашиглах боломжийг олон талаас нь харж байна. Бидэнд анзаарэгдэж байгаа хамгийн онцгой давуу тал бол Монгол дугаа хөгжүүлэгч нарын авьяас чанар нь гэж хэлнэ. Тиймээс мэдээж уул уурхайн салбар эдийн засгийн чухал баг нь хэдий ч таны хэлсэнчлэн зах зээлээ өргжүүлэх, төрөлжүүлэхийн тухайд мэдээллийн технологи болон санхүүгийн зах зээлийн хослол нь том боломж гэдэг нь анзаарэгдсэн. Бид энгийн компаниудтай харилцаа тогтоон олон улсын зах зээлд гарахт нь туслах журмаар тохирсон. Харилцан ойлголцлын санамж бичиг зурлдсан. Бусад орнуудад байдаг боловсон хүчинтэй дүүсгүйц эсвэл бүр илүү чадварлаг залуус энд ховор биш, харин ч олон байгаа. Тэд энэ чадвараа гадны зах зээлд үнэлүүлэн ашиглах боломжтой. Тиймээс энтхийн чадварлаг хүмүүсээр санхүүгийн экосистем үүсгэж, цаашлаад хил дамжсан арилжаа зэрэг зүйлсийг дэмжих боломж Монголд их байгаа. Дэлхийд даяар блокчейн хөгжүүлэх авьяас дутагдж байгаа боловч Монголд маш их чадварлаг хүмүүс байгааг ашиглан эдийн засгтаа нэмэртэйгээр хэрэглэх боломж өндөр гэдэгт итгэлтэй байна. Токо болон адил төрлийн платформуудын тусламжтай шинэ боломжууд гарч ирж байна. Гэхдээ ийм үйлчлэгээний давуу талыг бодитоор ашиглахад эргэцүү хуулийн орчин Монгол улсад хангалттай хөгжсөн үү? Бид үүнийг илүү ашигтай болгохын тулд юу хийх ёстой вэ? Яг энэ технологи санхүүгийн үйлчлэгээний давлгаанд ашигтай үеэр нь хэрхэн ордох вэ? Томоор харсан баг зэргийн тайлбар өгөх хэрэгтэй. Токо болон DLA Piper нь олон улсын зах зээлд ажилладаг учраас хуулийн зохицуулалт хөгжлийн төвшин нь аль оронд хэр төвшөнд байгааг сайтар ойлгож байгаа. Одоогоор зарим зах зээлд шинээр хууль боловсруулахад дэмжлэг үзүүлэн зөвлөж байгаа. Зах зээлд юу хэрэгтэй байна? Үйлчилгээ үзүүлэх хүсэлтэй хүмүүст юу хэрэгтэй байна? Бид хэрхэн хөрөнгө оруулагчид болон хөрөнгө эзэмшигчдийг хамгаалах вэ гэдэг эдгээр асуудалд бүхий л анхаарлаа төвлөрүүлж байгаа. Үргэлжил анхаарлаа энэ асуултад төвлөрүүлж байдаг. Ер нь л үндсэн ойлголт орчинд бий болохын төлөө ажиллаж байна. Гэвч үүн дээр мөн макро улс төрийн орчны нөлөөлөл давхардна. Дэлхийд дахинд энэ шинжилгээг хийх аргачлал замнал маш их ялгаатай. Зарим зах зээл нь виртуал хөрөнгийн өсөлтийг их дэмждэг, бусад нь их хаалттай, эсвэл бүр зарим үйлчилгээг хоригддаг. Яагаад гэвэл лувер байх вэ гэж эмээдэг. Эсвэл эзэмшигчийг нь хамгаалах гэдэг. Одоогоор хууль боловсруулагч, хэрэгжүүлэгч нарын хандлага маш их ялгаатай байна. Түүнчлэн одоогоор нэг өдөр бодлогоор зах зээлээ дэмждэг, дараа 7 хоног нь дэмжихэ больдог, тэрний дараа 7 хоног нь эргүүлээд дэмждэг ийм байдал үүсээд байна. Иймээс бизнесийн үйл ажиллагаагаа явуулахад их толгой иргэм орчин олон байна. Миний бодлоор энэ нь Монгол улсад боломж үүсгэж байна. Бусад орнууд ч гэсэн энэ боломжийг ашиглахыг зорж байгаа. Өөрийн гэсэн нэгэн төг хөгжсөн томоохон санхүүгийн үйлчилгээ үзүүлдэг системтэй зарим нэг орнуудад хурцтмал байдал үүсээд байгаа. Магадгүй бусад орнуудыг бодвол хамгаалах зүйлс нь тэдэнд арай их байна. Эсвэл одоо байгаа давуу тал авч үлдэх хүсэлтэй. Тиймээс энэ шин зах зээлд боломж байгаа гэж миний зүгээс бодож байна. Дижитал санхүүгийн үйлчилгээ бүхий эдийн засгийг дэмжих орчин бүрдүүлэх боломж байна. Ингэснээр илүү уламжлалт санхүүгийн ертөнцийнх гол тоглогчдыг гүйцэж очих боломж гарна. Монгол улс одоогоор хаана байна вэ гэдэг дээр. Бидэнд дотоодын зохицуулалтад тааруулж ажиллаж байгаа зарим компаниуд болон зохицуулагчдтай уулзаж ямар байр суурьтай байгааг нь сонссон. Бид дотоодын хууль одоо ямар байгааг ойлгосон. Тэгэхдээ бүхэл зург нь бол хараахан бүрдээгүй байна. Хэрэгтэй зүйл нь бол Джеффийн хувьд бол security token хэлэх гээд байна. Энэ нь блокчейн тавигдж болох дижитал хэлбэрт санхүүгийн хэрэгсэл буюу хяналттай дижитал бүтээгдэхүүн юм. Энэ нь одоогийн зохицуулалтаараа боломжтой ба энэ талаар ажил явагдаж байгаа. Крипто болон NFT солилцоог лицензжүүлэх, зохицуулалт хийх шинэ хуулиуд гарч ирж байгаа. Уг орон зай их эрчимтэй өрлөгдөх юм а. Муу талаас нь яриагүй юм шүү. Үнэн дээр дэлхийн олон зах зээлд бодит байдал ийм л байгаа. Миний бодлоор одоо байгаа байдал нь биш. Монгол улс 12 сарын дараа, 3 жил, 5 жилийн дараа хаанд байхыг хүсэж байгаа нь хамгийн чухал юм. Мөн ирээдүйн блокчейн шилжсэний үр ашгийг олж харах бас тийм ээ. Би үнийг ашиглаад гүйлгээ хийн, эсвэл үүгээр ашиглаад гадаадын зах зээлд дижитал хөрөнгөө шилжүүлэлт хийн гэсэн орчинд ямар зохицуулалт нь бий болох чадах вэ гэдгийг олж харах. Иймээс Монголд зохицуулалт талаасаа бэлэн болоогүй. Энэ чиглэлд ажил хийж байгаа нь гайхалтай хэрэг. Зөв замаар явж байгааг харуулж байна. Миний яруулах нэг зүйл бол Монгол дахь бусад орныч парламент болон зохицуулагчид зөвхөн эрсдэл гэдэг талаас нь битгий бодооч. Виртуал хөрөнгийг тойрсон хүндрэлүүд мэдээж хэрэг бий. Бүх бизнест тулгардаг зүйл боломж бас байгаа гэдэг өнцгөөс хараасаа гэж бодож байна. Дотоодын салбарыг сурталчлах, хөрөнгө оруулагчдын хамгаалал болон бусад эрсдэл ихтэй хүндрэлүүдийг зөөлөх хэрэгтэй. Дэлхийн хаанч зохицуулагчт нь эрсдэл төвлөрөх хандлагатай байдаг. Магадгүй эх оронд нь тийм юм болжээ гэсэн сөрөг нийтлэл хэвлэгдээсэ гэж хүсдэггүй байх. Мэдээж хэрэг энэ бол санаа зовних хэмжээний асуудал мөн. Гэхдээ харьцуулалт хийхдээ үүнтэй дүүцгүй зөгөөж боломж бий юу гэдгийг бодолцоо мартаж болохгүй. Хэрэв нууц биш бол та бүхэн токод түн шахах гэж хэдэн орон зочилсан бэ?
Токо хамтрагчдтай эдгээрт брокер хамтран ажилладаг хүмүүс мөн дижитал хөрөнгө бий болохыг зорж буй хуулийн этгээд биржүүд багтдаг. Нийтдээ 15-16 амстай хамтардаг гэж хэлж болох юм а. Эдгээр орнууд манайхтай хамтран идэвхтэй шилжүүлэг арилжаа хийдэг. Одоогийн хууль зохицуулалтын талаар бид өөрсдийн үндсэг болон ойлголтынхоо талаар ярьсанчлан бид хэдий хэцүүжсэн хуулийн дагуу нэгэн зэрэг олон оронтой ажиллах гэж хичээж байгаа. Тиймээс энэ талаар мэдэх зүйлс бий. Багдаад гэхэд ямар нэг байдлаар тохиролцож ажиллаж байгаа 15 улс байгаа. Жишээлбэл зохицуулалтын арбитраас болж мөн улс бүр энэ тал дээр өөрөөр учир ийм зүйлс заримдаа тохиолддог. Үйлчлүүлэгч ирээд энийг хиймээр байна гэдэг. Бас түүнийг худалдан авах хүсэлтэй хөрөнгө оруулагч нь байдаг. Тэгээд яаж ингэх вэ гэж асуудаг. Иймээс бид 6 сарын өмнө миний бодлоор анхны зохицуулалт хийгдээгүй үрийн токен гаргасан. Америк эзэнтэй зүүн Европтх эзэмшил байсан. Тэр нь Хорватын кальцийн урхай. Үүнд Хонконгийн хувийн компаниар дамжуулаад дэлхийн зах зээлээс хөрөнгө оруулалт татсан. Энэ хилцлийг гүйцэлдүүлэхин тулд олон улсын хуулийн зохицуулалтыг судалж, хэрхэн шаардлагад нийцүүлсэн уян хатан шийдэл гаргах вэ гэдэгт анхаарсан. Нөгөө талдаа ийм хилцэл хийх хүсэл хэрэгцээтэй талууд олон байна. Бөмбөрцгийн баруун хагас амьдардаг хүний бүтээгдэхүүнийг нөгөө хагас дахь худалдан авч авмаар байдаг. Тэгвэл энэ хилцлийг аль улсад хийвэл хуулиар зөвшөөрөгдөх вэ гэдгийг харвал энэ тохиолдолд бол Хонконг байж тарсан. Энэ бол зөв шийдэл боловсруулж чадвал газар зүйн байрлалаас үл хамааран эзэмшлээ хуулийн дагуу амжилттай шилжүүлэх хилцэл хийж болдгийг харуулсан сайн жишээ. Үнэнийг хэлэхэд таны ажил толгойн өвчин шиг сонсогдож байна. Ер нь зугаатай л та. Тийм бол шүү дээ. Бас хэцүү ажил гэж бодож байна. Хэрвээ миний бодож байгаа зөв бол Монгол улсын компаниуд идэвхтэй гишүүн болоод мөн манай хуулийн тал дээр гарч байгаа асуудлууд цэцлэгдээд Токо платформд нэгдлээ гэд бодоод үзье л дээ. Хэрвээ тэгвэл танахтай аль хэдийнэ хамтарч байгаа 16 оронтой л ажиллана гэсэн үг үү эсвэл илүү олон улсыг хамарсан түншлэл байх уу? Чи ярих уу? Би ярих уу? За би зарим орнууд өөр өөр зүйлийг хүсдэг. Саяны хэлсэнчлэн хослон ажиллах, улс болон адилхан байхгүй. Илүү хөгжингүй эдийн засаг өөр өөрөөр хөрөнгө оруулагчийг хамгаалдаг, бас зохицуулах хөрөнгийн төлөлч өөр байдаг. Түүнчлэн хориг арга хэмжээ болон гадагш чиглэх хөрөнгийн урсгалд тавигддаг хяналтыг бодолцож үзүүлжтэй. Миний бодлоор хөгжингүй зах зээлүүдийн хувьд Монголд сайн туршлагаас нь суралцах жишээ болно. Харин манайхтай хамтран ажилладаг дундын хөрөнгийн экосистемээ дөнгөж бүрдүүлж буй аль эсвэл хөгжлийн эхний шатандаа яваа улсуудын хувьд эдийн засгийн нөхцөл нь Монголтой төстэй байж магадгүй. Эдгээр зах зээлийн хувьд хил дамлсан хамтын ажиллагааны боломж гэдэг талаас нь илүүтэй харуул зохимжтой. Одоогоор хөрш орнуудын нөхцөл байдал нь Монголд хүндрэл учруулах хандлагатай байна. Тиймээс Монголын иргэдэд өгөөжтэй эдийн засгийн боломж, орлогын шин урсгал бий болох нь маш чухал. Бусад орны шилдэг туршлагаас суралцаж Монголын нөхцөлд нийцүүлэн хуулбарлах боломжтой. Эсвэл бүр одоо байгаа боловсон хүчний нөөцөө ашиглаад уламжлалт эдийн засгийн суурь давуу тал болгож ашигласан болон засгийн газрын дэмжлэгтэй үйлчилгээ нэвтрүүлэх боломж ч бий. Гэхдээ энэ бүхэн бодитоор биелэхийн тулд хууль зохицуулалт нь тодорхой ойлгомжтой байх хэрэгтэй. Танай баг олон оронд зочилж байсан. Тиймээс ямар орон сонгох вэ гэдэг тал дээр нүдтэй юм болов уу гэж бодож байна. Таны бодлоор аль орон Монголын хувьд сайн жишээ болно гэж бодож байна? Олон нийтийн телевизээр юуг хэлж болох үгүйгээ бодох хэрэгтэй байна. Гэхдээ аль жишгийг дагуул зохимжтой вэ гэдэг их чухал гайхалтай асуулт байна. Энэ тухай бид эндхийн зарим нэг зохицуулагчтай ярилцаж үзсэн. Тэдний хариулт ийм байсан. Магадгүй энийг нь дуурайж болох юм байна. Тэр орны энэ санааг нь авч хэрэгжүүлж болох юм байна. Юу нэ юу болж байгааг нь харъя гэх мэт. Бид нар нэг төслийг хэрэгжүүлэх хүрээнд ярилцаж байгаа. Ойрхон орондын нэгэн улс байгаа. Яг аль улс гэдгийг нь бол хэлэхгүй. Юу нь бол ойрхон орондын улсууд манай төслийг таньдаг, мэддэг болсон. Олон ч улс хэр их боломжтой вэ гэдгийг нь олж хараад байгаа. Ашиг боломжийн хамт мөн эрсдлийг нь ч гэсэн олж харж байгаа. Би улс орон ашиглахтаа эрсдэлд санаа зовоод байгаа орон байна уу? Аль эсвэл боломжийг олж харж байгаа орон байна уу гэдгээр нь дүгнэдэг. Бидний ажигласнаар ойрхон орондын орнууд сүүлийн саруудад илүү хэр их боломж байгаа вэ гэдгийг олж харж байгаа бүс нутаг болоод байна. Мөн тэнд эргэцүүн тал дээр эмх замбраангүй нөхцөл үүсэт байна. Гэвч
Шүүх засаглал нь бид нар өөрсдөө бүс нутгийнхаа гол виртуал хөрөнгийн бирж болмоор байна. Бүр ойрхон орнуудад, Хойд Африкт, бүр дэлхийд ч гармаар байна гэж байна. Иймээс миний өгөх зөвлөгөө бол тэр зах зээлүүд яг юуг хэрэгтэй гэж бодож байна. Эрсдэл үүрэх чадвар нь тухайн улсын удирдлагаас хамаарах зүйл. Бидний зүгээс Монгол улсын эрсдэл даах чадвар бэлэн байдал хэр байх нь зүйтэй вэ гэдгийг нь оноож хэлж болохгүй. Сая хэлсэнчлэн хэр их боломж гарч ирж байгааг нь харах хэрэгтэй юм. Аль болох боломж эрэлхийлсэн байр суурь дээр байхад зүгээр. Хэрвээ эрсдэл дээр тулгуурлаж дүгнсэн байр сууриар хандвал очирддаг л та. Ер нь хүмүүс мэдэх бах. Ийм төрлийн виртуал шилжүүлгийг яригтай болгодог өөр зөндөө зах зээлүүд байгаа. Альваа зүйлд хориг тавих нь амархан. Бас бидний олж харснаар олон ч улс орон энэ талаар ойлголт байдаггүй. Сөрөг талын мэдээнүүд үтсэн магадгүй түүнээсээ болоод хориг тавьдаг эсвэл хавчдаг. Зарим талаасаа энэ нь хялбар хариу үйлдэл юм. Хэдийн зах зээлийг боох гэж оролдлооч хүмүүсийн санаа зовоод байгаа шиг нүсэр хэмжээний сөрөг PR болж чадахгүй. Ингэж хааж боох гэж оролдвол зүгээр л эдийн засгийн өсөлтийг зогсоох болно. Мөн эсэнчлэн аль нэг улсын нэр цохож хэлэхгүй ч гэсэн урд нь илүү шинийг эрэлхийлж байсан бүсүүдийн зах зээл ажиллахад илүү бэрхшээлтэй болоод ирсэн учраас л мэдлэг чадвартай хүмүүс нь тухайн зах зээлээсээ зугтаад эхэлсэн. Бизнесүүд байршлаа өөрчилж нүүж байгаа гарсан. Чадварлаг хүмүүс нь бүүнөрөө илүү дэмжлэгтэй мөн зүгээр ойлгодог зах зээл рүү шилжилт хийж байгаа гарсан. Эдийн төр шилжиж очсон зах зээл нь ч эрслээс болгоомжлонгүй байгаа ч хамаагүй таатай орчин бүрдүүлчихсэн байдаг. Миний бодлоор саяны ярьсан зүйлсийг тухайн улс сайтар ойлгож авах хэрэгтэй сэдв гэж бодож байна. Хэрвээ улс орон зөвхөн л эрсдэл бодоод л эрслийн эсрэг арга хэмжээ аваад ингэж ч болохгүй тэгж ч болохгүй гэдээ байх нь бол иргэдэн тэхэр яана гэсэн үг вэ? Бид олонч чадварлаг энэ талбарт юм хийж бүтээх эрмэлзэлтэй монголчуудыг арсан. Тэр хүмүүс юу хийх вэ? Тэд эндээ үлдэхгүй үгүй юу? Энэ нь эдийн засагт ямар үр дагавартай вэ? Тиймээс тэнцвэрийг олж барих хэрэгтэй. Бид Төв Азийн гол виртуал бичтэй улс болё гэд бодоод үзээ л дээ. Хэрхэн тэрх вэ? Гайхалтай. Алид хийгээ. Энэ нь хийсвэр мөрөөдөл гэж бодож байна уу? Аль эсвэл бэлэх боломжтой юу? Миний бодлоор энэ бол боломжтой. Мэдээж дараа 7 хоног гэхэд Улаанбаатар, Нью-Йорк болон Лондонд орлохгүй тодорхойч дижитал эдийн засаг руу шилжснээр жижиг зах зээл рүү хөрөнгө орсож байгааг харж байгаа. Дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний баггүй хэсэг нь блокчейнд байрлажчихсан байгааг харуулсан олон судалгаа байна. Хөрөнгийг дижитал хэлбэрт хувиргах болцоотой нөхцөл бүрдүүлчихсэн улсууд нь санхүүгийн шин бүтээгдэхүүн бий болгож санхүүгийн шин төв болно. Джефийн үнцгөөс нэмэлтээр олон зүйл хэлэх бах. Энэ намайг бадраадаг сэдв. Бид шинэлэг сэтгэлгээтэй алив хийгээд үзье, оролдоод үзье, бүтээ гэдэг талаас нь хөдөлмөрлөдөг орнуудад боломж байгаа гэдгийг нь хардаг. Тэгээд тэдгээр орнуудтай хамтарч ажилладаг. Миний бодлоор жишээлбэл Монгол улс шиг цар хүрээ баг оронд бол чухал гэж бодож байна. Яагаад гэвэл Монгол улсын хүн ам цөөн учир тэрийгэ дагаад эдийн засгийн хэмжээ бага юм. Хэрвээ адилхан нөхцөлд байгаа 3, 5, 7 орнуудтай хамтраад тохиромжтой орчинг бий болгоод хөрөнгөө хоорондоо шилжүүлж чадвал тухайн улсдаа л баригдсан хувьцаа арилж агаар хязгаарлагдлгүй яг бодиттой өгөөжтэй орчин зүйлийг бүрдүүлнэ гэсэн үг. Инглиснэр оролцож үзэх хүсэлтэй хүмүүс нь ганц энэ зах зээлд баригдаад байлгүйгээр хөрөнгөө өөрөөр орнуудын виртуал хөрөнгө солилцооны биржүүдэд хөдөлгөөнд оруулж болно. Ингээд хөдөлгөөнд орвол зах зээл аяндаа л томорно. Ийм учраас таны хэлсэн шиг ирээдүг сайнаар төсөөлж байна. Боломжгүй зүйл биш гэж бодож байна. Сайхан сонсогдож байна. Бид үүнийг биелүүлж чадах байхаа гэж найдаж байна. Бидэнд бодит боломж байна. Мөн Америкийн худалдааны танхимаар дамжуулан манай улсын олон компаниуд зохицуулагчдтай та бүхэн уулзсан байх. Тэд энэ талаар юу бодож байгааг мэдмээр байна. Зөвхөн энэ 7 хоногийн уулзалтын үеэр тэд ямар асуултууд тавьсан бэ? Юу хийхийг зорж байна? Одоогор бол элтод байдал хүссэн. Онцолж хэлэх юм бол өөрсдийн сурталчилж буй салбар болох бүрэн лицензчсэн блокчейнд үйл ажиллагааг нь хяналтад буй scarcity token, зохицуулалтын элтод байдал, засгийн газрын дэмжлэг, бүр нарийвчилж хэлэхэд цаашид ийм төрлийн төслийг яг хэрхэн санал болгох талаас мэдлэгтэй болох. Мөн стандартжуулалт хүссэн. Одоогийн салбарт стандарт гэдэг дутагдaltaй байна. Иймээс тухайн улс засгийн газар агентлагууд бүр онцгойлоход яамн виртуал хөрөнгө болон виртуал хөрөнгийг тойрсон үйл ажиллагааг хөгжүүлэх чиглэлд урагш алхам хийгээд стандарт тогтоовол энэ нь босох шугам тогтоочих нь. Ингэснээр сая хэлсэнчлэн тухайн улс стандартжуулалт дээр суурилсан журам тогтоох боломжтой болно. Миний бодлоор жишээлбэл KYC and AML, stablecoin, төв банкны цахим мөнгийг тойрсон асуудлууд нь
дэд бүтцийнхээ хүрээнд одоохондоо Монголд байхгүй байна. Тэгэхдээ хэрвээ эдгээрийг хөгжүүлэх юм бол аз дах виртуал хөрөнгийн гол биржийн үндсэн суурь болж өгөх юм. Танах шиг платформ компаниуд Монголд олон гарч ирэх байх. Хэрин ч хэрэгтэй гэж бодож байна. Хэрхэн бид ийм төрлийн компаниудыг дэмжсэн орчинд бүрдүүлэх вэ? Мөн шинхэн эсвэлтэй ч өндөр ашигтай бизнесүүдийн хувьд хэр чухал вэ? Хоёр зүйл байна. Магадгүй Джефф боловсрал талаас нь ярьсан дээр байна. Үнээс өмнө хэлэх зүйлс байна. Дотоодод бүтээгээд гадагшаа худалдах нь сайхан эрэмсэл хэдийч хэд хэдэн асуудлууд дагуулдаг. Борлуулалт хийх гэж байгаа улсынхаа хуулийн орчин, газар нутгийн онцлог, хилийн зохицуулалт, шаардлага, сурталчилгаа гэд олон зохицуулалтыг мэдэх хэрэгтэй. Тэгвэл анхнаасаа энэ хязгаарлалтууд нөлөөлөхгүйгээр бүтээгдсэн бол яах вэ? Бид биткойныг Нью-Йоркоос Монголд дамжуулж, тэр биткойноо чөлөөтэй худалдаж авч, зарж төрөвчөндөө хадгалж болно. Үүнийг ямар гайхалтай гэдгийг мартчихсан. Энгийн л зүйл болчихсон юм шиг. Бидний энэ яриад байгаа сэдвэн аль хэдийн амьдралд биелэл олчихсон. Мөнгө ч бай, санхүү ч бай. Үн бүхий зүйл чөлөөтэй улс орныхоо хилд баригдлгүйгээр өөрөөр арилжаануудад байнга л ашиглагдаж байна. Бид энэ дэлхийг хамарсан хилийн зурсгүй гайхалтай эдийн засаг бараг бүрдчихсэн байсан бараг л анзаарахгүй байхаа шахсан. Нэгэнт бий болчихсон хойно нь хуулийн зохицуулалт хийх гэж хөөцөлдөд байна. Тэгвэл энэ нь ирээдүйд гарах дэлхийг хамарсан санхүүгийн зах зээлд сайн загвар болох байх гэж бодож байна. Хэрвээ сургамж болгоод ашиглавал илүү нарийн төвөгтэй хөрөнгүүд ирээдүйн зах зээлийн арилжаанд нэгдэж болох юм. Жишээлбэл NFT байна. Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж байгаа гайхалтай NFT төслүүд болон баг хамтуулан байгааг харсан. Мэдээж бүрэн хяналттай биш ч NFT нь сонирхол татах үйлс хөрөнгө юм. Мөн үн цэнтэй хөрөнгө гэдгийг сүүлийн 12 сарын ажиглалтаар олж харсан. Түүнчлэн үүнийг Монголд байгаа үнэхээр чадварлаг хүмүүс бий болгож чадна гэдгийг нь харсан. Тэдэнд юу хэрэгтэй вэ гэвэл дэлхийд гарахт нь дэмжлэг хэрэгтэй байна. Үүнээс гадна бодит байдал болгохт нь туслах технологи хэрэгтэй байна. Яагад гэвэл ингэснээр хялбархан шилжих боломжтой. Дэлхийн NFT арилжаа OpenSea эсвэл шинээр гарч байгаа арилжаануудад байршуулах боломжийг нээх нь. Хэрхэн дэлхийн дахинд бүтээгдэхүүн нь ихтгэл дааж чадна гэдгийг харуулж мөн бусдад өөрийгөө таниулах бай. Үүний хажуугаар хэрхэн хуулийн хүрээнд NFT нь хаанч найдвартай хөрөнгө гэдгийг батлах гэдэг асуулт гарч ирнэ. Төрөн хэлсэнчлэн Toko яг ийм замыг тулсан. Tokoгоор дамжуулан NFT арилжаа хийхдээ зохиолчийн эрх уран бүтээлчийн мэдлийн эрх гээд энэ бүхнийг бодолцож үзсэн хойноо токенд оруулдаг. Энэ нь бидэнтэй адил төсөл эрхлэгчдэд байдаггүй боловсон үйлдэл юм. Сонирхуулахад бид Bit Digital NFT төслийг хамтрагчдтайгаа Polygon Network дээр танилцуулахар төлөвлөсөн. Энэ нь олонний анхаарлын төвд байгаа NFT-г ашиглан Монгол урлагийн бүтээлийг дижитал хөрөнгөд хувиргаснаар соёлын өмийг сурталчлан борлуулах сонирхолтой жишээ юм. Дотоодын блокчейн суурилсан технологийн компаниудтай хамтарснаар илүү өрчтэйгээр үн цэнэ бүхий хөрөнгөө дэлхийн хөрөнгө оруулагчдад нээлттэй танилцуулж болно. Ийм төрлийн боломжууд Монгол байна. Яаж үнийг дэлхийн нийтийн хэрэгцээнд нийцүүлэн бүтээж болох вэ гэдэг талаас нь сайтар тунгаа бодох хэрэгтэй. Хэрвээ чадвал дэлхийд гарах боломжтой. Хилийн хязгаарлалтын асуудал бол технологийн зүгээс хараад үзвэл асуудал огтосоо биш юм. Харамсалтай нь манай нэвтрүүлгийн цаг дуусч байна. Тиймээс сүүлийн асуултаа тавья. Та намайг асуултаа асуугаас өмнө бараг л асуултанд нь хариулчихлаа л да. Бараг л. Монгол дахь байгууллагуудтай хамтран ажиллах тал дээр танаа дараагийн алхамч нь юу вэ? Миний бодлоор хоёр замаар. Би хувийн хэвшлийнхэнтэй, Джефф засгийн газрынхантай уулзах бах. Хувийн хэвшлийн хувьд бол боломжоор дүүрэн хийж болох зүйлсийн жагсаалт байна. Энэ 7 хоногт дуулзалтсан компаниуд болон төрөнд дүрцсэн чадварлаг хүмүүстэй хамтарч ажиллах тал дээр арга зам хайж байгаа. Монгол дахь энэ салбарт ажиллаж байгаа маш аюуслаг хүний нөөцийг дэлхийд гарахт нь гүүр болж өгөх. Мөн энэ виртуал хөрөнгөд тохирсон олон улсын хууль эрх зүйд нийцсэн өөрсдийн арга зүгээ танилцуулах. Саяхан танилцуулсан бүтээл нь үүний нэг жишээ байх болно. Хувийн хөвшилд бол ийм бодлогыг барих байх. Хэрхэн дотоодын хувийн хөвшилд туслах вэ гэдэг тал дээр анхаарна. Джефф, нэмэг санаа байна уу? Төрийн хөвшлийн тухайд хөрөнгийг токенжуулах үйлдэл болон бусад технологийн ажиллагаатай холбоотой асуудлууд бий. Токно блокчейн дээр амьдруулахын тулд тухайн бирж эсвэл платформыг тойрсон бусад үйлчилгээнүүд шаарддаг. Үл хөдлөх хөрөнгө худалдаж авлаа гэхэд ганц газар бүртгүүлээд болчихдоггүй шүү дээ.
Газрын албанд мэдэгдэхээс эхлээд хавсран ажилладаг олон байгууллага холбоотой үйлчилгээч байдаг. Орон нутгийн татварын байгууллагатай холбогдно. Тиймээс Улаанбаатар хотын захиргаа яамдууд мөн E-Mongolia-гийн үйлчилгээнүүд нь хэрхэн хөрөнгийг дижиталчлах системтэй уялдан ажиллах вэ гэдэг их чухал. Төрийн үйлчилгээ талаас энэ чиглэлд хэрхэн яаж ажиллах вэ гэдгийг тодорхой болгох нь бидний дараагийн алхам гэж бодож байна. Джеффри Скотт, манай студид хүрэлцэн хүлээн авч ирсэнд баярлалаа. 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 Бид Toko платформын үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Скотт Джеймс Тил болон BCW Group-ийн партнер Джеффри Чунартай ярилцлаа.